Чинагээд ажлын хэсэг байгуулахгүйгээр явж болохгүй. Энэ одоо эдийн засгийн байнгын хороо өөрсдөө одоо 8 хүнээс давуулахгүйгээр ажлын хэсэг зайлшгүй одоо байгуулж гишүүдийн саналыг аваарай. Шуурхай ажиллаарай гэж хүсмээр байна. Зөвшөөрлийн тухай хуулийг өнөөдөр эргүүлэн татлаа. Зөвшөөрлийн тухай хуулийн явж исэн бүх агуулгууд бол энэ хуулинд ороод ирсэн. Зөвшөөрлийн хууль нь өөрөө үенд бас дагаад ороод ирсэн байна. Бизнесийн эрхчлөөний хуулийг дагаж орж ирсэн 99 хууль байна. За энэ ямар ч алдаагүй одоо маш сайн хууль юм уу гэхлээр тийм биш. Бас л дахиад нөгөө нэг 99 дагсан хуулиуд дээр бол жижиг одоо алдаанууд буруу ойлголтын улмаас үүссэн ноцтой ч алдаанууд бас гарсан байна гэдгийг бол зориуд хэлмээр байна. Үүнийг ажлын хэсэг дээрээ засаж батлаад явцгаая. За ер нь бол төр засгийн газрыг одоо бас яаралтай шуурхай ажиллаа хийх боломжийг бас бүрдүүлж өгөхгүй бол энэ хуулиуд өргөн бариад удаад байгаа нь бол бас их асуудлуудыг нийгэмд хүлээлт үүсгэчгээд тэгээд ер нь энэ асуудлууд шийдэгдэхгүй байх, хэд улс төрчөөд байх ийм одоо хүндрэл байна. Ялангуяа зөвшөөрлийн тухай хуулийг хэлцэж байхад тухайд бид нар одоо салбарууд дээр үүссэн байгаа журмуудыг цуцалчихсан. Хуулиас давсан журам байх ёсгүй гэд баахан журмуудыг цуцалсан. Тэгээд түүнийг хуулинд салбарын хуулинд нь оруулна гэсэн одоо энэ төлөвлөгөөтэй журмуудаа цуцалчаад тэгээд хуулиуд нь өөрчлөгдөөгүй учраас ямар ч зохицуулалтгүй бараг жил 2 жил явж байгаа салбарууд хүртэл байна. За үүнийг олж харсан овсгоотой одоо бизнес эрхлэгчид бол ямар ч зохицуулдаггүй штэ гэд одоо өмнөх журмыг гэдэг юм өмнөх хуулийг зөрчөөд үйл ажиллагаа явуулж байгаа ч газрууд байгааг бид нар анхаарч энэ одоо хуулиудыг яаралтай батлах хэрэгтэй, ажлын хэсэг гараасаа гэсэн юм нэг хүсэлт байна. Мөн түүнчлэн энэ ажиллах хүчний гадаадын ажиллах хүчний асуудлыг 24 оны 12 сард засгийн газраас бас өргөн бариад за түүнээсээ өмнө нэг 3 гишүүн бас өргөн бариад өөрсдөө хуулийн дээр байхгүй байгаа шал өөр зохицуултыг буруу тайлбарлаж явснаас болж энэ ажиллах хүчний хууль гацаад одоо эргүүлэн татагдаачгүй хилцээчгүй ингээ үлдсэн байна. Энэ хуулийг яаралтай энэ одоо бас оруулж ирэх хэрэгтэй байна. Энэ гадаадын ажиллах хүч үндэсний аюулгүй байдлын үзэл баримтлалаар угаасаа хязгаарлагдсан байдیں۔ Нийт хүн амын 3%-аас хэтэрж болохгүй, нэг улсаас одоо 1% хөтөрч болохгүй гэж нийтдээ манай Монгол улс 105 мянган гадаад ажиллах хүчийг авах хуулийн боломж нь бол нээлттэй байгаа юм. Нэг улсаас 30 мянган хүн одоо гадаад ажиллах хүчийг авах боломж нь хуулиараа үндэсний аюулгүй байдлын зөвлөлийн үзэл баримтлалаараа нээлттэй байгаа. За яг одоо бол манай улсад 11 мянган хүн одоо гадаад ажиллах хүч ажиллаж байна. За энэний одоо дийлэнх нь бол мэдээж уул уурхайн салбарт 3000 орчим хүн ажиллаж байгаа. Тэгэхээр яг энэ асуудлыг цэгцэлье гэж бодож ивэл тухайн одоо засгийн газраас өргөн барьсан байгаа 24 оны энэ ажиллах хүчний хуулийг хамтдаа явуулж ийж сая тулгамдаад байгаа асуудал буюу гадаадаас ажиллах хүч авахдаа заавал 14 хоног хөдөлмөрийн бирж дээр одоо нээлттэй зар байршуулдаг. За 50% хөнгөлөх шийдвэр гарсан боловч үүнийг хуулиа шинжилгээгүй байгаа учраас 100% төрүүлж төлчхөөд тэгээд хугацааны дараа одоо 50%-ийг буцааж авдаг. Гэх мэтчлэн одоо боомлсон асуудлууд их байгаа учраас үүнийг зайлшгүй шийдвэрлэх шаардлагатай байна гэж үзэж энэ үгийг хэллээ дээ. Одоо тэгээ хариулт хэрэггүй ер нь бол дэмжиж байгаа. Гэхдээ ажлын хэсгийн хувьд бол энийгээ за засгийн газраас хариулт хэрэггүй байх. Би бас мэдээлэл өгчээ. Энэ бизнесийн эрхчлөөний хуулийг засгийн газар нэг яралтай гормоор өргөн барьсан. Эдийн засгийн эрхчлөөний хуулийг цогтгөрл нарын гишүүд өргөн барьсан байгаа. Тэгээд эх 7 хоногт эдийн засгийн эрхчлөөний хуулийг хэлэлцүүлэг хийгдэнэ. Тэгээд хуулийн төсөл санаачлагчид хоорондоо ойлголцоод нэгдэхэд явах боломжтой гэх юм бол яаралтай ажлын хэсэг байгуулна. Ингээд ажиллаад энэ хаврын чуулгандаа баталчих юм одоос бодлого төлөвлөгөөтэй ажиллаж байгаа. Хоёулаа одоо эдийн засгийн эрхчлөөний хууль, бизнес эрхчлөөний хууль хоёулаа чухал хууль учраас ийм байдлаар ажиллаж байгаа шүү. Одоо бид нар бол аль болох шахаж ажиллаж байгаа хурдтай шуурхай. За гадаад ажил хүчний тухай хууль гэдэг зарим нэг хуулиуд дээр одоо засгийн газар санаачилчаад санаачилсан хуулиа байлгаж байгаа ч хөрөнгө одоо хураах тухай хууль мөл гэдэг нэг хэдэн хуулиудаас ингээд байлгагдсан байна. Энийг даргын зөвлөл дээр эх 7 хоногийн даргын зөвлөл дээр засгийн газрын хэрэглэх газрын даргыг оролцуулаад байр суурийг сонсоод шаардлагатай хилцээг хилцээд явъя. Хилцэхгүй гэх юм бол хилцэхгүй байх нь. Тэгэхээр тамгын газар даргын зөвлөлийн хурлалд засгийн газрын хэрэглэх газрын даргыг оролцуулаарай. Түүнээс өмнө байр суурийг тодорхой болгуулаарай. За.
Зочин танилцуулъя. Нийслэлийн ерөнхий боловсролын 105 дугаар сургуулийн энх жаргал багштай 12-ийн В ангийн сурагчид улсын их хурлын үйл ажиллагаа төрийн ордонтой танилцж байна. Төрийн ордонтой танилцж байгаа сурагч хүүхдүүдтэй улсын их хурлын нийт гишүүдийн нэрийн өмнөөс эрүүл мэндийн хас жаргал сайн сайхан бүхнийг хүсээрөөё. За, эрхэм гишүүн Цэндийн Баатар хүү асуулт асууна уу?